QSC компани бол үндэсний хөрөнгө оруулагч компани. Манай компани өөрөө бол Монголыг монголчууд хөгжүүлнэ гэсэн юм байна. Бидний сонгож авсан салбар маань юу вэ гэхээр хар төмөрлөгийн салбар гэсэн. Хар төмөрлөгийн үйлдвэрлэлийг Монголд хөгжүүлэх тэрний талаар одоо юу гэдэг нь өөртөө бүтээмжтэй санаачлагтай энэ үр дээр нь үр дүн гаргаж ажиллая гэдэг зорилго тэмүүлэлийг тавьсан компани бол QSC компани. За 2008 онд засгийн газар одоо тогтоол гаргасан. Тэр нь бол дархан сэлэнгийн бүс нутагдах одоо төмрийн өдрийн орд газруудыг төшөглөөд за тэгээд дархны төмөрлөгийн үйлдвэр дээр бол энэ хар төмөрлөгийн үйлдвэрлэлийг хөгжүүлэх зорилгоор уул уурхай металлургийн цогцлбор гэсэн юм төслийг одоо хэрэгжүүлнэ гэсэн юм тогтоол гаргасан. Одоо энэ төслийг хэрэгжүүлэхэд хөрөнгө оруулагч шаардлагатай байна гэдэг байдлаар энэ сонгон шалгаруулалт бол зарлагдсан байдаг. Хөрөнгө оруулагчийн сонгон шалгаруулалтанд гадны томоохон хөрөнгө оруулагчид үйлдвэр байгуулахын тулд дархны төмөрлөгийн үйлдвэрийн хувьцааг шилжүүлж авах. Мөн зарим нь төмрийн хөдрийн орд газрууд, дээрээс нь хайгуулын шатанд байгаа газруудтай хамт нэмж авах болцлыг тавьж байсан байна. Харин үндэсний хөрөнгө оруулагч QSC компани нь хөрөнгө оруулалт хийхдээ дархны төмөрлөгийн үйлдвэрийн хувьцаанаас ямар нэгэн хувь эзэмшгүйгээр орд газруудыг эдийн засгийн эргэлтэнд оруулах, бүтээгдэхүүний нэр төрлийг олшруулах, үр ашгийг дээшлүүлэх санал тавьсан үндэсний компани гэдгээрээ энэхүү хариуцлагатай эрсдэл ихтэй төсөлд шалгарсан байна. За ингээд сонгон шалгаруулалт тухайн төсөл дээр явуулахад гадны 5 байгууллагатай Монголын одоо QSC компани бол өрсөлдөж энэ хөрөнгө оруулагчаар бол шалгарсан байдаг. Дархны төмөрлөгийн үйлдвэр нь өөрийн эзэмшлийн төмөр толгой, төмөртэй болон хусдуулын төмрийн хөдрийн ордуудыг түшиглэн, төмрийн хөдрийг боловсруулж, төмөрлөх түүхийн эдийн хомсдлыг багасгах, үйлдвэрийн хүчин чадлыг өсгөх, бүтээгдэхүүний нэр төрлийг нэмэгдүүлэх, одоогийн дархны төмөрлөгийн үйлдвэрийг өргөтгөх, уул уурхай металлургийн цогцлбор байгуулах 5 жилийн концепт төлөвлөгөөг 2015 онд анх боловсруулж, үндсэн хөрөнгө оруулагч компани болох QSC компанитай хөрөнгө оруулалтын гэрээ байгуулан хамтран ажиллаж эхэлсэн. QSC компани хөрөнгө оруулалт санхүүжилт эхлэхээс өмнөх жил буюу 2009 оны эцэст дархны төмөрлөгийн үйлдвэрийн нийт баланс нь 40 тэрбум төгрөг, үндсэн хөрөнгө нь 14.7 тэрбум төгрөг, нийт өрийн хэмжээ нь 15.4 тэрбум төгрөг, жилийн борлуулалтын орлого нь 33 тэрбум төгрөг байсан юм. Мөн төмөртэй орд ажиллах боломжгүй, дэд бүтэц муутай эрчим хүчгүй, техник хэрэгсэлгүй, ажилчдын сууцгүй байсан. Үндсэндээ төмөр толгой орд нь багахан хүчин чадлын цөөн техниктэй үйл ажиллагаа явуулж байсан билээ. Дархны төмөрлөгийн үйлдвэр дээр 3 орд газар байдаг. За төмөртэй, төмөр толгой болоод хустуул гэдэг. Төмөр толгой уурхай бол бага хэмжээний хүчин чадалтай хойд бол ажиллаж исэн. Хойд стратегийн гэж хэлэгдэж байгаа төмөртэй орд бол хов хосон бараг ногооноор шахав. Ямар ч дэд бүтц байхгүй ийм газар. За тэгэхээр яг энэ хэсэг дээр ямар ажлууд хийгдсэн бэ гэхээр тэнд яг үйл ажиллагаа явуулах шаардлагатай тог татах ажил хийгдсэн. Ерөө сум дээрх одоо дэд эцэстэн хатц дээр өргөтгөл хийгээд тэгээд тэрнээсээ бол төмөртэй уурхаараа бол 50 км цахилгаан дамжуулах агаарын шугамыг бол татчих. Одоо тогтоо болгосон байж байгаа. Үйл ажиллагаа явуулах ажилтны байрлах кемп. За тэгээд уул уурхайн техникүүдийн засвар үйлчлэгээ явуулах шоп шаардлагатай одоо зүйлсүүдийн бүгдийг нь хийсэн. Уулын ажлуудыг явуулах техник, машин механизмуудыг авч хийсэн. Олборлж авсан хөдрийг баяжуулах үйлдвэр баригдсан байж байгаа. Түүхийн эдийг одоо нийлүүлэх учраас тээврийн зардал бол маш өндөртэй байдаг. Тийм учраас энэ бол энэ хандгаа төмөртэй төмөр зам гэсэн бас ийм томоохон төсөл бол бас тэнд хэрэгжээд за ингээд энэ бол эхний үе шат бол төмөртэй орд дээр хийгдсэн яг энэ бүтээн байгуулалтууд за дээрэс нь төмөртлөгөө уурхай дээр хийгдсэн шаардлагатай тоног төхөөрөмжүүдийг авч нийлүүлэх баяжуулах үйлдвэрүүдийг бол бас барьж байгуулсан. За ингээд нойтон баяжуулах үйлдвэр бас 2014 онд ингээд барьж байгуулагдсан. За ингээд энэ хэсгийг бол бид нар яг энэ уул уурхай металлургийн цогцлбор гэсэн төслийн эхний үе шат буюу дараагийн гангийн үйлдвэрлэлийг явуулахад эхлүүлэхэд одоо шаардлагатай түүхийн эдийн нийлүүлэх одоо баат суурь одоо ингээд бэлэн болчлоо гэж одоо ойлгогдож байгаа. Уул уурхай металлургийн цогцлбор төсөл маань өөрөө бол уул уурхайн төмрийн өдрийн орд газруудаа эдийн засгийн эргэлтэнд оруулах. Одоо гангийн үйлдвэрлэлийг одоо бий болгох үндсэн юм 2 үе шаттай зорилготой гэж ойлгож байна.
За гангийн үйлдвэрлэлтэй холбоотой бол бас хэд хэдэн төслүүд бол хэрэгжүүлсэн байж байгаа. Дахин төмөрлөгийн үйлдвэр дээр хийгдэж байгаа бүтээгдэхүүнийх нь нэр төрлийг нэмэгдүүлэх гэдэг зорилгоор бол ган бөмбөлгийн давтах аргын үйлдвэрийг барьсан. 100-аас 140 мм-ийн хэмжээтэй ган бөмбөлгийг одоо давтах аргаар үйлдвэрлэх ийм ган бөмбөлгийн үйлдвэрийг бол барьж ашиглалтанд оруулсан байж байгаа. За энэ дээр бол яг бид нар яг евро стандартад нийцсэн Европын одоо маш нэр хүнд бүхий компаниудын томтлуудыг ашиглаж энэ үйлдвэрлэлийг бол ашиглалтанд оруулсан байж байгаа. Анхнаасаа яг энэ үйлдвэр маань өөрөө гангийн боловсруулалтыг цахилгаан номон 100-ын дотроо буюу өөрөө хамгийн одоо өндөр зардалтай өртөг өндөртэй хэсэг дээр бол гангийнхаа найрлагыг тохируулж явдаг гэсэн ийм үйлдвэр байсан. Тэгтэл яг гангийн боловсруулалтыг бол шанган зуух гэдэг арай өөр технологийн арай өөр яг юм зориултын тусдаа 100-ын дотор бол гангийн найрлагыг одоо бэлдэх тохируулга хийх доторх одоо агуулгын ингээд жиг тархах гэдэг юм уу ийм ажлыг хийдэг шанган зуухыг бол одоогийн төмөрлөгийн үйлдвэр дээр байдаггүйсэн. Тэгэхээр яг энэ шанган зуухыг бол бас хөрөнгө оруулалт хийж шинээр гангийн үйлдвэрт бол үйлдвэрлэлд нэвтрүүлсэн байна. За бас нэг төсөл гэх юм бол бид нар одоо төмөрлөгийн тасралтгүй цутгах машины хэсэг дээр цахилгаан соронзон хуйлруулагч гэдэг ийм бас нэг шинэ технологиг нэвтрүүлсэн байж байгаа. За энэ төсөлтэй хамт бол бас одоо хэлбэлзүүлэгч ширээ болоод босод одоо яг тэр цутгах машины хэсэгтэр нэлээд одоо хуучирсан байсан зарим тоноглолуудыг бол солих ажиллагаа зэрэг хийгдсэн байж байгаа. Хаягдл төмрийг боловсруулах ажлыг бол хоёр төрлийн одоо тоноглолыг бол шинээр дахин төмөрлөгийн үйлдвэрт нэвтрүүлсэн. За нэг нь болохоор одоо пресслэгч хайч гэж байгаа. За нөгөөх нь болохоор жижиглэн бутлах машин. За энийг хийснээрээ бол их олон давуу талууд бий болж байгаа. Тэр нь юу болж ийм гэхээр хаягдл төмрийг боловсруулах гар аргаар хийдэг байсан ажлыг бол бүтээмжийн нэмэгдэж байгаа. Энтэй холбоотой өртөг бол тодорхой хэмжээнд бол буурч байгаа. За хоёрдугаарт цахилгаан номон зуухны өөрийнх нь бүтээмжид маш их сайнаар нөлөөлнө. Ингээд нөгөө тогныхаа зардлыг бууруулах, ийгээд эцсийн бүтээгдэхүүний өртгийг бууруулахад бол маш их шалтгаалтай ийм төслүүд болж одоо хэрэгжүүлсэн байж байна. Техникийн хүчин чадлын асар том шинжилгээг хийж, төмрийн хөдрийн олборлолтын хэмжээ өсөн нэмэгдэж, үйл ажиллагаа идэвхжснээр аймаг орон нутаг сумын хөгжилд томоохон хөрөнгө оруулалт болсон юм а. Сул зогсолтонд байсан орд газрыг богино хугацаанд өндөр эдийн засгийн эргэлтэнд оруулж, уулын ажлыг хийж гүйцэтгэсэн нь аймаг орон нутгийн төсөвт төвлөрүүлэх татварын хэмжээ, дотоодын нийт бүтээгдэхүүнийг нэмэгдүүлэх, орон нутгийн дэд бүтцийг тэлэх томоохон ажлууд хийгдсэн билээ. За тэгтэл бид нар бол 2010 оноос эхлүүлээд бол хөрөнгө оруулалт хийцэн дархын төмөрлөгийн үйлдвэр дээр бол одоо нийтдээ тухайн үеийнхаараа бол нэг 60 гаруй сая $, төгрөгөөр бол 1 гаруй тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийцэн яг энэ үйл ажиллагаа явж явах үед 2010 онд мөн одоо энэ концессийн тухай хууль батлагдсан учраас энэ концессийн тухай хуулинд нийцүүлээд энэ хөрөнгө оруулалтын гэрээг концессийн гэрээ болгож өөрчлөөд яг одоо энэ дархын төмөрлөгийн үйлдвэр дээр хэрэгжиж байгаа уул уурхай металлургийн цогцлбор төслийг хөрөнгө оруулагч компанитаа цааш нь яг концессийн гэрээр өргөжлүүлье гэдэг ийм шийдэл гараад хөрөнгө оруулалтыг санхүүжүүлэгч гэдэг хэлбэртэй явж исэн QSC компани маань бол 2014 онд концессийн гэрээгээр хөрөнгө оруулалтуудыг хийх үүргийг хүлээгээд тэрнтэй холбоотой эрсдлийг хүлээгээд за тэгээд 30 жилийн хугацаанд тэр одоо бүтээн байгуулалтыг бий болгоод за тэгээд тухайн хөрөнгө оруулалтыг буцааж гаргаж авах дээрээс нь өгөөж хүртэх хэсэг эрсдэл нь өөрөө QSC дээр өөр дээр нь оногдоод за ингээд энэ үйл ажиллагааг бол эхлүүлэх юм одоо концессийн гэрээ болж хувирсан юм байна. Дархын төмөрлөгийн үйлдвэр маань өөрөө улсад ногдол ашиг төлдөг байсан тэр хамгийн өндөр ногдол ашигыг нь яг концессийн гэрээ хэрэгжих 30 жилийн хугацаагаар үржүүлээд энэ дүнг бол улсын төсөвт одоо QSC компани төлж барагдуулна гэсэн ийм одоо тохиролцоотойгоор бол гэрээ байгуулагдсан гэсэн үг. Өөрөөр хэлбэл QSC компани урд нь хөрөнгө оруулалтын гэрээний дагуу бид нар 90 гаруй тэрбум төгрөг оруулсан. Дээрэс нь концессийн төлбөргээд 30 гаруй тэрбум төгрөгийг нэмж оруулаад уул уурхай металлургийн цогцлбор байлгах, гангийн үйлдвэртэй болох энэ мөрөөдлийг биелүүлэх энэ том эрсдэлтэй үүргийг өөрсөн дээр аваад энийг хэрэгжүүлье гэсэн ажлыг эхлүүлсэн байна.
Монголын төмөр зам компанид энийг хүлээж авах зорилгоор энэ концессийн төрөл зүйлийг бол барих ашиглах шилжүүлэх гэжсэнийг барих шилжүүлэх болгож өөрчлөөд энэ төмөр замыг бол Монголын төмөр зам компанид шилжүүлье гэдэг шийдвэрийг бол яг энэ төсөл яг дуусахын өмнөхөн шатанд бол засгийн газар тогтоол гаргаад за энэ төслийг бол бод төрөнгө оруулалтаар нь тооцоод улсад хүлээж авъя гэдэг ийм шийдвэр бол гарч ирсэн байна. Манай төсөл дотор орсон байсан бас нэг дэд төсөл бол төмрийн өдөр зөөх зориулттай хүнд даацын хатуу уучлалтай автозам гэсэн ийм төсөл орсон байсан. Энэ төслийг хэрэгжүүлэхэд бол бид нөгөө төмөр замынхаа төсөл маань бол 2015 онд маш идэвхтэй яваад 2015 оны сүүлдэхэд ер нь хэрэгжээд ингээд дуусчих юм байна. Тийм учраас бид автомашинаар төмрийн өдөр зөөх бол ийм шаардлагагүй болчлоо гэсэн ийм дүгнэлтэнд бол хүрсэн байсан. За тэгтэл бол засгийн газараас бол яг энэ хөдөр сум руу чиглэсэн энэ зам бол маш хэрэгцээтэй байна. Хүнд даацын гэдгийг авчаяад энгийн зам болгочихъя. За тэгээд төсөл дээр байж ирсэн нөгөө барих ашиглах шилжүүлэх гэдгийг өөрчлөөд барих шилжүүлэх болгоод өөрчилж яваа. Тэгэхээр та нар өөрсдөө хөрөнгөө гаргаад энэ замыг хурдан бариад дуусгачгаа орон нутгад хэрэгтэй юм а гэдэг ийм байдлаар бол шийдэгдсэн. QC компани зүгээс бол за мэдээж яг энэ орон нутгад энэ хэрэгцээтэй юм дээр нь хэрвээ ийм нөхцлүүдийг өөрчилчих юм бол тэгэл бид нар бариад дуусгачаа. Тэгээ дараа нь бол төсвөөс ингээд тэр нь зардлууд нь үе шаттайгаар ингээд буцааж төлөгдчих юм байна. Тийм учраас бид нар энэ төслийг бол бариад дуусгачих гэдэг байдлаар бол хэрэгжүүлсэн. За ингээд жил гаруй хугацаанд бол бид нар нийт 95 км замыг бол амжилттай барьж ашиглалтанд оруулсан байж байна. Энэхүү төслийн хүрээнд уг уурхайд 2014 оноос эхлэн уурхайн олборлох хүчин чадлыг бий болгож, хуурай соронзон баяжуулах үйлдвэр барьж ашиглалтанд оруулсан. Мөн ерөө сумдах цахилгааны дэд өртөөг өргөтгөж, төмөртөн орд руу 50 км цахилгаан дамжуулах агаарын шугам, төмөртөн төмрийн хөдрийн ордоос Баянголын төмөр зам руу холбосон нийт 36.7 км дэлгэмэл урттай төмөр зам, Дархан уул, Сэлэнг аймагт тус бүр 2 сая тонн хүчин чадалтай ачиж буулах терминалыг байгуулж, 95 км хатуу хүчилттэй автозамыг ашиглалтанд оруулсан зэрэг концессийн гэрээний хүрээнд дэд бүтцийн бүтээн байгуулалтын томоохон ажлууд хийгдэж дууссан. Концессийн гэрээн дээр бол 2 дугаар шаттай холбоотой 2 заалт байдаг. За тэр нь болохоор нэг нь бол шууд ангижруулсан төмрийн үйлдвэр барих, нөгөөх нь бол яг гангийн үйлдвэрлэлийг хүчин чадлыг 300 мянган тоннд хүргэх гэсэн ийм заалт байдаг. За тэгэхээр энэ дээрээс нэг юм онцлог юм байна. Тэр нь юу гэхээр шууд ангижруулсан төмрийн үйлдвэр гэж заасан байгаа нь өөрөө яг гангийн үйлдвэрлэлийн ийм технологийн замналыг сонголтыг хийчихсэн ийм асуудал байдаг. Тэгэхээр гангийн үйлдвэрлэлийг явуулахдаа үндсэн ийм 2 аргаар хийдэг. Нэг нь бол яг цахилгаан нуман зуухаар ган хайлуулдаг. Нөгөөх нь бол домен зуух болон хүчил төрөгчийн конвертерийн зуух гэсэн ийм 2 янзын технологиор хийгддэг. За тэгтэл яг манай концессийн гэрээн дээр бол шууд ангижруулсан төмрийн үйлдвэр барина гэж заагаад өгсөн байгаа нь өөрөө яг залгуулаад цахилгаан нуман зуухаар ган үйлдвэрлэх ийм технологийн зургийг бол энэ гэрээн дээр тусгацсан байна гэж үзэж байгаа. За тэгэхээр 2014 онд түрүү хэлсэн яг концессийн гэрээ байгуулагдахад бол зэрэгцээд яг энэ цахилгаан нуман зуухаар ажиллах гангийн үйлдвэрлэлийг явуулахад шаардлагатай эрчим хүчний үйлдвэрлэлийн хэд хэдэн төслүүд манай концессийн гэрээтэй хамт батлагдсан байдаг. Цахилгаан эрчим хүчний төслүүд явагддаг учраас яг энэ төслөөр бол цаашгаа үйл ажиллагаа явуулахад бол нэлээд хүндрэлтэй нөхцөл байдлууд бол үүсэж исэн байна. 2014 оноос эхлүүлээд бид нар яг энэ цахилгаан эрчим хүчний энэ төслүүдийг явуулна гэсэн бодолтойгоор ажил бол ер нь зогсдгүй явж исэн. За тэгээд шууд ангижруулсан төмрийн үйлдвэрийг бид нар яг ямархуу технологиор бас хийх вэ гэдэг олон янзын судалгаа шинжилгээний ажлуудыг хийсний үндсэн дээр бид нар 2016 онд Финляндийн Autotech компанитай шууд ангижруулсан төмрийн үйлдвэрлэлийн инженерийн зураг дизайны ажлыг эхлүүлээд ингээд 2017 оны 1-р сард бол бид нар яг тухайн зураг төслийг хүлээж аваад ингээд 17 оны хавраас ерөнхийдөө бол яг шууд ангижруулсан төмрийн үйлдвэрийг барих ажил төлөвлөгдсөн байсан. Гэтэл 2017 оны 1-р сард яг энэ төслийг хүлээгээд авсан байх үед бол яг энэ 2017 оноос эхлүүлээд энэ концессийн гэрээнүүдийн ажлуудыг ерөнхийдөө нэг тийм айгу тодорхой бос байдалд оруулсан. Тэр нь юу гэхээр засгаас энэ бүх концессийн гэрээнүүдийг шалгаж үзэж байгаад явуулна гэдэг ийм яриануудыг гаргаж хэвлэлээр ч гэсэн маш олон төрлийн
хариуцлагатай албан тушаалтай хүмүүс их мэдээлэл хийж ирсэн. За тэгэхээр яг энэ төсөлтөй холбоотой хүмүүс төр ч гэсэн янз бүрийн эргэлзээнүүд гарч ирсэн. Эргэлзээнүүдийг тайлбарлах үүднээс бол концессийн гэрээтэй холбоотой дээр хяналт шалгалтын ажлууд дээр бид нар маш сайн хамтарч ажилласан, бүх юмудаа үзүүлсэн, танилцуулсан. Гэхдээ эдгээр нь бол маш их цаг хугацаа авсан, цаашгаа явж бол чадаагүйсэн нэгдүгээрт. Хоёрдугаарт нөгөө яг энэ технологийн журмаар үйлдвэрийг барихын тулд шаардлагатай байсан нөгөө цахилгаан эрчим хүчний төслүүд маань яг энэтэй холбогдуулаад зогссонгүй байдалд ороод бид нар үйлдвэрээ барьцсан байлаа ч гэсэн тоггүй байх юм байна гэдэг ийм том эрсдэл дээр тулгарч ирсэн байна. За тийм учраас 2018 оноос эхлүүлээд бид нар за энэ цахилгаан номон зуухаар явах төслүүд бол энэ зэрэгцээ явах эрчим хүчний төслүүд явахгүй байгаатай уялдуулаад бид нар энэ дээр өөрчлөлт хийхгүй болохгүй нэ гэдэг байдлаар өөр төрлийн судалгааны ажлуудыг хийж ирсэн. Энэ нь бол түрүүн ярьсан гангийн үйлдвэрлэлийг нэг бол цахилгаан номон зуухаар үйлдвэрлэдэг, нөгөөх нь бол домын зуух болон одоо хүчил төрөгчийн конвертерийн зуухаар үйлдвэрлэнэ гэсэн энэ чиглэл рүү хийхээр судалгааны ажлуудыг 2018 оноос эхлүүлээд за тэгээд хэмжээ дамжааныхын хувьд, технологийн бүтцийн хувьд энэ үйлдвэртэй холбоотой бас домын зуухаар ажиллахын тулд кокс хэрэгтэй болдог. Монголд бас коксын үйлдвэр бас байхгүй. Тэгэхээр бол яг энэ болгоныг одоо хэрхэн шийдэх вэ гэдэг судалгаа шинжилгээний ажлуудыг хийж явсаар байгаад за бид нар 2020 онд бол домын зуух болон конвертерийн зуухын технологиор зураг төслийн ажлыг хийх компанитай бол гэрээ байгуулагдаад ажил болно эхлээд эрчимтэй явах байсан боловч яг энэ үеэр бас яг ковид болон цар тахлын үе бол тохиолдсон учраас бид нар бол яг ирж очих мэдээлэл солилцох хэлбэр дээр бол жоохон удаашрсан. Гэхдээ бол бидний хувьд бол ажлыг бол зогсоогүй. Яг энэ судалгааны шинжилгээний ажил маань хийгдэж явсаар байгаад бид нар 2021 оны 9-р сард одоо эрдэс баялагын мэргэжлийн зөвлөлийн хурлаар яг энэ жилийн 350 мянган тонн ган бүтээгдэхүүн үйлдвэрлэх Монгол ган гэсэн цогцлборын техник эдийн засгийн үндслийг эзлэн батлуулаад за ингээд энэ нь бол 2021 оны 12 сард батлагдсан. Ган бол Монгол улсад нэн шаардлагатай стратегийн гол бүтээгдэхүүн. QSC компани гангийн шинэ үйлдвэр барих төслийг төрийн өмнөөс үүрч байсан. Энэ чиглэлийн судалгааг сүүлийн 8 жил хийж ажилласан байдаг. QSC компани гангийн үйлдвэртэй болоход нэгдүгээрт цахилгаан эрчим хүч, хоёрдугаарт газрын асуудал тулгарчээ. Улмаар коксоор эрчим хүчээ шийдвэрлэдэг домын зуухны технологиор гангийн үйлдвэрлэлийг хийх орц олсон байдаг. Одоо ажиллаж байгаа гангийн үйлдвэр жилд 100 мянган тонн ган үйлдвэрлэх хүчин чадалтайгаар баригдаж байсан ч бүрэн чадлаараа хүрч ажиллаж байгаагүй бөгөөд 2000 он хүртэл жилд 3-аас 4 мянган тонныг 2010 он хүртэл 60-аас 70 мянган тонныг үйлдвэрлэж байсан. Монгол улс одоогоор жилд 500-аас 600 мянган тонн ган бүтээгдэхүүн хэрэглэдэг. Тиймээс дотоодын ган бүтээгдэхүүний хэрэгцээг бүрэн хангаж 20%-аар хямд худалдаалж болох гангийн үйлдвэрийг QSC компанийн эхлүүлээд байсан юм. Мөн Монгол хан цогцлборын хорголжийн үйлдвэр, коксийн үйлдвэр, төмөрлөгийн үйлдвэр, гангийн үйлдвэр, цовмил үйлдвэр гэсэн 5 том хэсгээс бүрдэх үйлдвэр төрийн томоохон нөлөөнөөс болж бүрэн хүчин чадлаараа ажиллах боломжгүй болсон юм. За ингээд 2022 оны бол хавраас бол яг энэ төсөлтэй холбоотой зураг төслийн ажлууд бол эхлэх ёстой байсан боловч одоо концессийн гэрээг бол ийм зогсон байдалд оруулсан гинтийн нэг юм шийдвэр одоо гарч ирсэн юм үйл явдал болсон байна. QSC компани анх 2010 онд дархны төмөрлөгийн үйлдвэртэй хөрөнгө оруулалтын гэрээ байгуулж уул уурхай металл уургийн цогцлбор болгохоор зорин ажиллаж эхэлсэн. Хөрөнгө оруулалтын гэрээ концессийн гэрээ болгон өөрчилж дархны төмөрлөгийн үйлдвэрийн бүх менежментийн эрхийг QSC компанид шилжүүлж байсан түүхтэй. Засгийн газрын бодлогод туссан нийт төслийн хүрээнд QSC 6 чиглэлд 20-30 дэд төсөл хэрэгжүүлж шаардлагатай гих хөрөнгө оруулалтуудыг шат дараатаагаар хийж ирсэн. Мөн анх улсаас аваад ажиллуулж эхлэхэд жилийн орлого 40-оос 50 тэрбум төгрөгийн орлоготой улсад 2-оос 3 тэрбум төгрөгийн татвар төлдөг байсныг концессийн гэрээгээ хэрэгжүүлж үйлдвэрийг хөдөлгөж эхэлснээр хөрөнгө оруулалт сайжирч үйл ажиллагаа жигдэрсээр жилийн орлого 400 гаруй тэрбумд хүрч улсад төлөх татвар 80 гаруй тэрбум болж өссөн байдаг.
Гэтэл засгийн газрын уул уурхай металл уургийн цогцлбор барих төсөлд өндөр үүрэгтэй оролцож, дархны төмөрлөгийн үйлдвэрийг шинчилж байсан QSC компани концессийн гэрээг нэг л өдөр цуцалж, үйлдвэр төрийн өмчийнх болсон. Концессийн гэрээг нэг л өдөр цуцалсан шалтгаан нь QSC компаниг юу ч хийгээгүй хэмээх худал гүтгсэн шалтгаан байсан юм. Уул уурхай металлургийн цогцлбор маань өөрөө эрдэс баялагаас гам бүтээгдэхүүн үйлдвэрлэх гэсэн юм зорилготой. Одоо үндсэн хоёр зорилгоо ингээд нийлүүлэх юм бол эхний үе шатанд ажлууд бүгд хийдэ дууссан. Хоёр дахь шатны ажил бол яг гам бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх. Өөр технологиор гангийн бүтээгдэхүүнээ үйлдвэрлэх ийм арга руу өөрлөө шилжилт хийж гисэн байж байгаа. За манай уул уурхай металлургийн цогцлбор төслийн одоо эцсийн шатанд хийгдэх Монгол гам цогцлбор үйлдвэрийн маань ерөнхий технологийн хэм схем маань бол энд харагдаж байгаа. Энэ том цогцлбор үйлдвэр дээр маань түүхийн эдийн талбай гэж нэлээд томоохон юм хийгдэнэ. Урд нь яаж яах гэхээр арматур үйлдвэрлээд арматурыг дархны төмөрлөгийн үйлдвэрээс босод хотууд руу зөөдөг тээвэр байсан бол дархан руугаа чиглэсэн бараг нийтдээ 2 сая тонн бүтээгдэхүүний тээврийн нэмэлт одоо тийм ачаалал бий болж байгаа. Тэр нь яаж юм гэхээр төмрийн хөдрөө тээвэрлэнэ. За дээрэс нь кокс үйлдвэрлэх зорилгоор бол нүүрс кокс нүүрсний тээвэр нэмэгдэнэ. За тэгээд одоо бусад шаардлагатай бүтээгдэхүүнүүдийн нийлбэр гэдэг ирэхлээр энд бол түүхийн эдийг бэлтгэхтэй холбоотой жилдээ бараг 2 сая гаруй тонн бүтээгдэхүүний нэмэлт тээврийн одоо хэрэгцээ шаардлага бий болж байгаа. Энэ үйлдвэр ашиглалтанд орсноор Монгол улс өөрөө гаднаас авч хэрэгэлдэг одоо арматур бүтээгдэхүүнийхээ хэрэглээг бол дотооддоо үйлдвэрлэж яг энэ чинээгээр бид нар гадагшаага төлдөг байсан тэр валютын урсгалыг бол зогсоох дотооддоо үйлдвэрлэлээ бий болгох ийм одоо боломжтой ийм үйлдвэр гэж байна. Монгол улсад одоо гангийн үйлдвэрлэл, хар төмөрлөгийн үйлдвэрлэл гэж хөгжиж ирснээр яг энэ үйлдвэрлэл бий болсноор бүр маш олон талын одоо шинэлэг юмуд бий болно. Зөвхөн үйлдвэрлэхээс илүүтэйгээр энэ үйлдвэрлэлийг дагаад шинжлэх ухааныхын салбарыг дагаад хөгжүүлнэ. Энэ дээр суурилсан дараагийн шин төрлийн бүтээгдэхүүнүүд гэдэг маш одоо инженер техникийн чиглэлээр ажиллаж байгаа улсууд маань яг энэ дээрээс түшгэлсэн өөрөө юу хийж болох вэ? Бид нар дотоод нөөц бололцоон дээр ашиглаад бид нар юу хийж бүтээж болох вэ гэдэг тэр урам зориг дэвшлэх ёстой. Одоо энэ үйлдвэрлэлийг бий болсноор Монголд урд нь байгаагүй цоо шин мэрэгжлийн ажлын байрнууд бий болно. Одоо жишээ нь одоо домен зух тэрэн дээр ажиллах одоо юу гэдэг тийм ажлын байр урд нь Монгол байгаагүй. Шинээр бий болно. Коксын үйлдвэр барина. Коксын үйлдвэр байгаагүй Монголд. За дээрэс нэг аргалж хорголжийн үйлдвэр гэдэг чинь. За хорголжийн нэг зарим жижигхэн үйлдвэрүүд бол одоо бас ашиглалтанд ороод явж байгаа. Гэхдээ энэ дээр бол бас тийм туршлагатай усуд байхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр бол нэмэгдэж ирнэ. За дээрэс нь хүчил төрөгчийн конвертерийн зуух Монгол цоо шин зүйл. Тэ? Гэх мэтлэнгээр энийг дагсан маш олон шин төрлийн мэрэгжлийн ажлын байрууд, шин төрлийн мэрэгжлүүд, шин төрлийн ухаан, шин төрлийн сэтгэлгээнүүд энэ дотор хэрэгтэй болно. Энэ төслийг бол монголчууд бид нар өөрсдөө хийя гэдэг ийм зорилттой тавьдсан явж байна. За тэгээд яг төр хувийн хэвшлийн түншлэлийн хүрээнд концессийн гэрээгээр хувийн хэвшлийн компани яг энэ нэг төсөл дээр нь эзэн болоод энэ төслийнх нь арталт нь гаргаад энэ үйлдвэрлэлийг Монголд хөгжүүлье гэдэг ийм итгэл үнэмшилтэйгээр бид нар ажиллаж байна. Энэ төсөл өөрөө дахиад 1.6-7 их найт төгрөгийн хөрөнгө оруулалт шаардлагатай байна. Энийг мэдээж бид нар манай компани энийг хариуцж авсны хувьд энэ төсөл шаардлагатай төсөл хөрөнгө оруулалтын юмнуудын бүх зохицуулалт, мөнгө санхүүжилтүүдийн босгох ажлуудыг нь хариуцж хийнэ. Хэрэгжүүлэх бүтээгдэхүүн гаргах ажлуудыг нь бид нар бүгдээрийг хэрэгжүүлж хийнэ. Концессийн гэрээний хүрээнд энэ 30 жилийн хугацааны маань одоо ингээд дөнгөж одоо 3.1 дээр ингээд ирсэн байж байна. Өшөө энэ үйлдвэрийг маш хурдан барьж байгуулад эннийх нь үр өгөөж бид нар оруулсан хөрөнгө оруулалтаа эргэж нөхөх ёстой.
За цаана ашиг гарах уугүй мэдэхгүй. Яг гэвэл энэ аж үйлдвэрлэлийн гангийн үйлдвэрлэлийн төсөл бол маш одоо эрсдэлтэй, маш хүндрэлтэй. Анхных нь хөрөнгө оруулалт нь маш өндөр ийм төсөл байдаг. За тэгээд бид нар улсад хүлээж байгаа үүрэг маань энэ том бүтээн байгуулалтыг хийж дуусгачаад улсдаа эцсийн дүнд нь үнэ төлбөргүй үүрэг хүлээлгэж өгөх ийм зорилготой ажиллаж байгаа. За бид Монгол улсад нэн чухал байгаа гангийн үйлдвэрлэлийн төслийг манай компани хэрхэн хэрэгжүүлж яаж хийж ирсэн тухайга энэ хүү танилцуулгыг хичээлээ. За бидний хийсэн бүтээсэн энэ хүчин чармаалтыг улс төрчсөн юм буруу үйл ажиллагаагаар гацаанд оруулчаад байгаа нь бол маш харамсалтай хэрэг. Биднэртэй хамтарч ажиллаж байсан маш олон байгууллагууд өнөөдрийг хүртэл биднэрт итгэж байгаагаа илэрхийлсээр байгаа нь бол биднэрт энэ төслийг цаашаага хэрэгжүүлж явах урам зориг бол өгсөөр. Харин манай энэ төслийн талаар ямарваа нэгэн тийм мэдээлэлгүй, ойлголтгүй байсан хүмүүс харин бидний хийж байгаа энэ танилцуулгаас бидний юу хийж бүтээв, ямар хүчин чармаалт гаргав гэдэг бүх зүйлийг маш сайн ойлгож аваасаа гэж хүсэж байна. Бид бол монголчууд бид анханасаа яг нийгэм эдийн засагта эдийн засгийн өсөлтийг бий болгох, энэ боломжийг бий болгохын төлөө ийм зорилготой ажиллаж эхэлсэн. Энэ зорилгынхаа өрөөнд бол маш олон тооны судалгаа шинжилгээний ажлууд, дотоод гадаадын олон зөвлөх мэргэжлэнүүдтэй ажиллаж энэ ажлуудыг хийж эхэлсэн. Энэ ажлын үр дүнд бол Монгол улсад гангийн үйлдвэрлэл болж энэ болгон маань биднэрт одоо өөр өгөөж өгөх ийм ажлыг бий болгохын төлөө явж байгаа. За энэ болгоны хажуугаар бол бас төр засгийн байгууллагуудаас бол маш олон хяналт шалгалтууд бол хийгддэг байсан. Тэр болгон дээр нь бол манай QSA компани энэ төслийнхээ үйл явцыг маш нээлттэй танилцуулж хамтарч ажиллаж ирсэн байдаг. Монгол улсад гангийн үйлдвэр байгуулах энэ төслийг бол зүгээр нэг компани хийх гээд байгаа ажил гэдэг байдлаар харах бол учиргүй юм. Гангийн үйлдвэрлэл бий болсноор бол энэ Монгол улсын эдийн засагт маш олон ажлын байр, монголчуудын хийж бүтээх тэр хүсэл тэмүүллийг бий болгох одоо оч дөл гал гэж Монгол улсын эдийн засгийг ингээд байнгын тогтвортой өсөлтөнд хүргэх үндэс суурь гэж харах хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр бидэнд итгэж монголчууд өгөх итгэл бол энэ улс оронд бий болох энэ бүтээн байгуулалт аж үйлдвэрлэлийн үндэс суурийг тавих энэ үйл хэрэгт оруулж байгаа том хөрөнгө оруулалт гэж харах хэрэгтэй. Зарим хүмүүсийн санаа зовнил болгоомжлыг бол бид маш их ойлгож байна. Сүүлийн үед гараад байгаа гүтгсэн буруутгсан маш олон төрлийн мэдээлүүд яваад ихтгэл алдраад байгааг бол ойлгож байна. Тэгэхээр энийг засаж залруулахын тулд бид нар юун дээр алдчихв гэхээр нээлттэй байдал гэж дүгнэж байна. Тийм учраас бид алдаанаасаа суралцаад монголчуудынхаа итгэлийг эргүүлэн олж авахын тулд төр засгийн байгууллагуудтайгаа тэгээд олон нийттэйгээ банк ил тод нээлттэй ажиллана гэдгээ илэрхийлж байна. Эцэст нь та бүхэндээ хэлэхэд өмнөх алдаануудаа шагшин бие биесээ хэмжиж цаг хугацаа алдахын оронд урагшаага харсан бүтээлч зүйлд цаг хугацаагаа зарцуулахыг хүсэж байна. Ингээд та бүхэндээ шудраг ёсны мэдрэмж, хөгжил дэвшилд итгэх итгэл, ард түмнийхээ сайн сайхны төлөө бие биендээ итгэл хайрлахыг уриалж байна.